Oyun geçmişti. Hayt atla sağ dönümünç. Sazansız. Fantastic. Yamuk atıldı. A canjo. Canjo atı da uzunay. Durgan çok olcu en. Bir kişide herçu en. Öne deriş tara çıksan. Би тармааргүй хэлсэн. Юу нэг ингэж цагаар салимждаг болохоор ингэж их тараагаад байвал баг цайлаа авдаг. Тэгээ дээрэс нь ингэж өндөр шил намайг тав тарааж байгаа хгүй юу? Тэгээд автобус байхгүй. Цаг автобус хүлээж агаад хазар маань нэг найз бусыг ажиллаж тараад найдстай дайгдаад автобусны буудал ороод гэр лүү гавахын гэрийнхэн уртлын автобусны буудал ороод тэгээд тэндээс нь л ирлээ. Арайч зэг юм уу? Хөлөө ирлээ дээ. Тэ өнөөдрийн влогоор ер нь сонирхолтой гэж магадгүй гэж одоод ийм солонгосчуудын дургуу нэг тийм үйлдэл мүлдэл ч юм уу үг мүг тийм влог оруулъя гэж бодсон байгаа. Тэгээд гэртээ очиод өөрийнхөө бодсон зүйлүүдээ эмхэлж агаад иргэд уулзнаа. Баяртай. Hi guys. Би бол нонто зэрэгтэй өөрийгөө ингэж ханиад түрүү зэрэг гэж бодсонгүй л дээ. Өөрийн амир ирч үчтэй өглөө өндсөн тэгсэн чинь надад энэ кондишнер таарахгүй байх шүү. Ажил дээр ингээд кондишнер үлээхээр бас хоолоо өвддөг байхгүй юу? Тэгэд хайрцаг ихээд ингээд юм савладаг ажил хийдэг болохоор амир халуун тэг маск сан зүгждэхгүй тэгээд юмас авлаа цаас хэрцгний юу ингэ бужигнаад тэг хаалам өвддөхгүй тэгээд гэрийн бас кондишнерс тарахгүй байх шиг юм ингээд би өөр өрөөнд ахта ингээд ядаг усахгүй юм өөрөс кондишнер ажиж үр сонддгүй юм бохгүй. Тэгтээ энэ юм дөрөлдсөн чинь кондишнер ажиж унтаж таараад яа хаалууд. Тэгээд кондишнер хийнад юм шиг байна да. Юу нэг амар удаан тусч юм би. Ингэ дараалал эдгээл тусаал байгаахгүй. Энэ минь яас нэг орой ажиллаад унтчихдаггүй га тархлаатай амар албатай хаа. Тэгээд ерөөсөө нэг эрдэг лог хийчихдэггүй болчихлоо шүү дээ. Одоо ингэж одоо ярахад амар өвдөд энэ. Тийм болохоор гоё сонирхолтой үцгийг хүссэн одоо лог контентныхаа санааг доор бичээрэй. Тэгээд намайг хүлээдэгт баярлалаа. Уучлаарай. Тэгээд мукбанг үзье гэж байгаа хүмүүс хандж хэлэхэд би микнийхаа учрыг олоод тий дээрэс нь би одоо нэг жоохон санхүүгийн дэглэм ярьж байгаа хгүй юу. Тэгээд мукбанг гэдэг хаалгач мөнгөөр авна шүү дээ. Тийм болохоор санхүүгийн дэглэм жоохон гайгүй болгочоод тий тэмчилгээ хийнэ билээ. Ажлаас алагдчихсан. Шигданыхаа ажлаас. Хүмүүс их орж ирэхгүй ингээ халагдчихсан. Тийм учраас ингээ тогтмол орж ирдэг 7 өдрийн одоо 110,000 мөн ван ингээд байхгүй болсон гэсэн үг. Тийм болохоор бас нэг шүн ажиллахгүй гэж бодоод өөр ажил хийж байгаа. Тэгээд тийм болохоор жоохон ард юм рисктэй байгаа санхүүгийн тал маань тийм л ойлгоорой би бол нь хий гэж боддог шүү.